Студид хамтдаа үзэгчд маш их баярлалаа. Хөтөлбөр өглөөний зочин болонгаар үргэлжлэхэд бэлэнсэн байна. Студид маань өглөөний зочид хүрэлцэн ирсэн байна. Өглөөний мэнд төргий сайхан амарцсан уу? Сайн байна. Өглөөний мэнд төргий. Маш их эрч хүч мэдрэгдчихэ. Шинэ 7 өдрийн ийм сайхан эрч хүчтэй залуучуудтай өгтөж байгаадаа толих баяртай. Бидний урлаг хүлээн авч хүрэлцэн ирсэнд баярлалаа. Авшиг бас уулж оролцуулжад бас баярлалаа. Баярлалаа үзэгчдээ та бүхэндээ зочдоо танилцуулаад ярилцлагаа эхлэе гэж бодож байна. За Монголын явган алхалтын албаны тэргүүн Болор Эрдэнэ. За мөн түншлэн Монголын явган алхалтын албаны удирдах зөвлөлийн гишүүн Алтан Сүхнэр. Бид бүхэнтэй хамтдаа шинэ 7 өдөр шинэ өглөө эхлүүлж байна. За Монголын явган алхалтын холбоо гэдэг энэ холбоо талаар мэддэг хүмүүс нь маш сайн мэдээд үйл ажиллагаанд нь оролцоо явж байгаа. Мэддэггүй бас хүмүүс ээж магадгүй. Жишээлбэл битэрийн зүгээсээ их шин садан байна л да. Тэгэхээр Монголын явган алхалтын холбоотойгоо танилцъя. Аха. За. Тэгэхээр Монголын явган алхалтын холбоо бол албан ёсоор Монгол Улсад бүртгэгдсэн төрийн бас байгууллага байгаа. 21 аймаг 9 дүүргийн хэмжээнд өөрсдийн салбар нэгжээ байгуулсан үндэсний хэмжээнд бас үйл ажиллагаагаа явуулдаг ийм холбоо. Тэгээ бидний хувьд бол үндсэн одоо зорилго бол нэгдүгээрт одоо нийтийн биеийн дамир чирэгжилт. Ялангуяа монголчууд бидний хувьд бол одоо морьтой монголчууд байж чад машинтай монголчууд болцсон тий. Тэгээ оффистэй суугаад хөдөлгөөний дутагдлаас бас нэлээд орж байгаа. Тэгээ үүнээс улбаатаар бол бие махбодын чирэгжих энэ байдал бол нэлээд сул дорой болцсон юм байлээ. Сүүлийн үед нөгөө хүний нөгөө физик ур чадварын тэм тест дээр өгж яхад бол монголчууд бол нэлээд сул болцсон. Хоёр дахь нь болохоор эрүүл мэнд байгаа. Ялангуяа монголчууд бидний нас баралтын тэргүүлэх шалтгаан болохоор зүр суцны өвчнөөр дийлэнх нас барчдаг. Сүүлийн үед хавдрын одоо өвчлөлөөрөө дэлхийд одоо нэгт очсон ч гэдэг юм уу те. Бас эрүүл мэндийн талаас нь бол нэлээд сул үндэстэн болж байна. Тэгэхээр бид нар явган алхалтаар дамжуулаад бүх нийтийг хамааруулж болох нас, хүйс, ажил, мэрэгжил, өгшин, залуу үл хамааран нэгтгэж хамтдаа эрүүл мэндийнхэн төлөө хийж болох хамгийн энгийн үйлдэл бол бас явган алхалт байгаа. Тэгэхээр эрүүл мэндийн төлөө хувь нэмрээ оруулах. Гурав дахь нь болохоор байгаль орчин. Монголчууд бид нар байгаль дэлхийдээ их ээлтэй сайхан ард түмэн шүү дээ. Байгаль дэлхийдээ шүтэлцэн уялддаг. Гэтэл хотчлтын нөлөөгөөр одоо нэг өв сургамлаа, ан амьтнаа энэ байгаль дэлхийгээ хайрлах үзэл санаа жоохон холдоод байгаа. Тэгвэл эргээд бид нар энэ байгаль дэлхийгээ жинхнээсээ тань мэдсэн хүмүүс жинхнээсээ хайрладаг юм байна. Ямар нэгэн урайлга, байгалийн хайрлыг гэдэг урайлгаас илүүтэйгээр байгаль гэж юу юм бэ гэдгийг тань мэдсэн хүн жихнээсээ хайрлна гэдэгт бид нар бас итгэдэг. Тийм учраас байгаль дэлхий дөрөвдөг нь болохоор бид бүхнийг одоо хамтын ажиллагааг ойртуулдаг, нетворкийн харилцан холбоог тэлдэг, хайрцагнаасаа гарч бүтээлчээс сэтгэх тэр боломжийг бол олгодог, сайхан хамт олон хамтдагчийн соёлыг бүрдүүлэхэд бас өнөөрөө оролдог ийм байгуулга байгаа. За хийж байгаа үйлдэл бүр нь л үнэхээр хүн болгонд хэрэгтэй зүйлүүд байгаад байна л да. Бид нар өнөөдөр нөгөө нийгэм хөгжих тусам маш олон зүйл хөнгөгдөж байгаа. Тэр ирээрээ бид нарыг эрүүл мэнд ч гэсэндээ маш сөрөг сөрөг асуудлууд байгаа тийм. Тэгэхээр танаа одоо яг энэ холбооны гишүүдийн хувьд бол одоо маш зөв сонголтыг хийгээд хамтдаа одоо ажиллаж байна гэж. Ажиллаж гэхээс илүүтэйгээр одоо сонирхлоо жаргаж ажиллаж байна гэж ойлгож байгаа тийм. За энэ хүн холбооны гишүүд хэдэн мянга байна? За ер нь тогтмол үйл ажиллагаанд оролцож байгаа хэд хэдэн хүмүүс байна? Ямар ямар ивент зохиоддог гэх мэтчлээ энэ талаар дэлгэрэнгүй танилцуулбал. Манайх бол ерөнхийдөө бол орон нутгаа болон олон улсадгээд зөндөө алхалтууд зохиодох. Эндээс бол өнгөрсөн жил бол орон нутгийн алхалтууд маш сайн хийсэн. Хамгийн анхны одоо гараа болгож алхангаа ярилцгээд энэ уран дор 4 аймаг 400 км явгаа айл зохиосон. Тэрэнд нь бол 8 гишүүнтэйгээр тэгэхээр 4 аймгийг давнан ерөөсөө GPS газрын зураг ашиглаад ерөөсөө явцгаасан гэсэн үг. Бүх одоо өөрө багийн нэг гишүүн гэдэг чинь бүх одоо нэг өөр үүч энэ төр бүх юмаа өөрөөд. Өөр ямар ч машин тэрэг. Тэгээ машин тэрэг харилцаа холбоо юу ч байхгүй. Аа ямар гоё. Тэгэл ерөөсөө яг хавар цагт явсан байхгүй юм. Тэгэхээр нөгөө засан шуурхтаа байгалийн бүх үзэгдлийг даван тулаад ингээд дандаа 2000-аас дээш одоо өндөр ориглыг таван одоо бид нар чинь нөгөө нэг машин зам дагаад ингээд холуур алахгүй штэ. Тэгээ шууд нөгөө айл болох дөтөлж. Яг л дөтлөө. Дөтлөөл тээ. Тэгэл газар давахын даваа. Тэг давахын даваал даваагаа давхаа даваал нэхэд бол ингээд явцгаасан. Тэгээд тэрнээс хойш бол аймаг бүрт 100 км явгаа аялын ивент зохиосон. Тэ. Дөрвөн аймагт 6 болсон баг тээ. Тэг хамгийн анх бол одоо ивент болгоно маань бас тухайн аймгийнхаа онцлог тохируулсан нэртэй одоо жишээлбэл Сэлэнгэд алхлаа гэхэд тэгээ хувьсгалын жимээр хувьсгалчдын жимээр гээд ардын хувьсгалын тим ивент дараагийнх нь болохоор хөх сувд нэрэлд гээд хөсгөл талаагаар гэсэн архитектын нутгийн алхалт болгон эзэн Чингис хааны үлгийн хаан хинтээ
За домгийн говь, домгийн говь, өмнө говь, өмнө говь. Тэгээ хутгтийн нутгаар дорно говь гэж. Тухайн газар аймгийнхаа байгалийн дурсгалт үзэсгэлэнт газрууд, түүхэн дурсгалт газрууд одоо байгалийн тогтцоодыг маршруттаа ингэж оруулаад 3 өдрийн алхалтыг тухайн нутгад очоод тухайн аймгийнхаа засаг дарын тамийн газар, бие тамир спортын газар, эрүүл мэндийн газар мөн тухайн аймагт байгаа Монголын явга алхалтын холбооны салбар байгууллагатай ингэж хамтраад зохион байгуулж бас алхалтын үзэл санааг түгээн сурталчлах зорилготой юм ивэнтүүдийг бас хийжээсэн. Салбар байгууллага гэсэн нэр ерөнхийдөө манай алхалтын холбоо маань хөдөө орон нутгуудаар хэр олон салбартай байна? Одоо ер нь бол 21 аймаг 9 дүүрэгт үндсэн салбар нэгжээ байгуулна гэсэн бодлоготой. Одоохондоо зарим нэг аймагуд тухайлхан бол Говьлтай аймаг, Баян-Хонгор аймаг гэдэргээд яг албан ёсоор нэг тугаа гардаж аваагүй одоо сонирхогчийн статустай алхагч нарын одоо нэгдэл нь бол үүсцэн явж байгаа. Дийлэнх аймагуд дээр бол тамга тэмдэг тугаа гардаж аваад бүтцтэй ингээд ороод үндсэн одоо километр цуглуулах процессэнд эхлүүлсэн явж байна гэсэн. Өөрөлдөө онгоцон дээр бид нэсгээр ингээд километр майл цуглуулдаг шүү дээ. Тэр шиг манай явгалттай холбооны гишүүн болоод 99 км-ийг та ивэнтэд нэгдээд цуглуулчих юм бол одоо бронз буюу хүрэл гишүүн болоод таны зэрэглэл ахиад гадаад улсад одоо алхалтанд оролцох эрх нь нэгддэг. Үргэлжлүүлээд 350 км болчихвол silver member буюу хүрэл мөнгөн гишүүн болоод дараагийн түвшний одоо эрх нь нэгддэг гэсэн. Тэгэхээр ингээд та хэдий чинь алхах төлөө чинь Монголын явгалттай холбоо таныг дэмжин урамшуулъя гэдэг юм гишүүнчдийн бодлоготой. За бүр тэгвэл тэгээс эхлэе л да. Одоо хүмүүс хүүхдээ алхаж сурахыг нь хараад одоо хамгийн хаз жаргалтай одоо түүхэн үйл явдал гэж бараг бичиж авдаг болсон байна тий. Тэгэхээр алхалт гэдэг бидний амьдралтай сашгүй холбоотой хэрнээ. Одоо миний хувьд сүүлийн үед одоо нэг машинаас нөгөө машин, нөгөө машинаас нэг офисаас нөгөө офис гэдээ залуу хүн хэрнээ ер нь алхалтыг маш баг хийж байгаа юм шиг санагддаг. Тэгэхээр алхахын тулд бид нэр одоо юуг хамгийн түрүүд бэлдэх хэрэгтэй юм? Сэтгэл зүй байх те. За дээрэс нь алхах орчин нөхцөл байх хэвээр. Алхалт гэдэг маань бид нэр одоо ингээл энэчээс гараад алхаал явж байгаа юм шиг бүртлөө. Тэрнээс өөр зүйлийг одоо яг мэрэгжлийн алхагчд маань хийгээд байна уу гэдэг. Энэ талаар нэг ялгаацлага юм гоё тайлбарлал. Алхах бол ерөөсөө хүн хүснэ одоо хүн хоёр бүлдэр явдаг болсноос шүү дээ ингээд алхаад ихсэн гэсэн үг шүү дээ. Тэр үед бол хүн амьдрахын тулд алхахдаг гэж одоо хүн тулд алхахдаг болчиход шүү дээ. Бас нөгөө технологи хөгжил одоо нэлээ өндөр хурдтай хөгжөөд биднийг аль болох тав тогтой байлгах гад тэгээ ямар нэгэн байдлаар хоёр талтай байгаа хгүй одоо бид нэр хитрхийн одоо технод банк руу ч юм уу энэ бусад газрууд руу алхаад явдаг юм бол одоо ухаалаг утастай байхад тэрийг ашиглаад тээ болгоомжтой хөдөлгөөнгөө биднийг болгочиход байгаа хгүй тэгээд яг тгээс эхлэж байгаа хүмүүсийн хувьд болохоор юу яах хэрэгтэй хамгийн эхлээд хувцлалтан дээр анхаарах хэрэгтэй алхалт бол ерөөсөө одоо бусад спортчиг ямар нэгэн тусгаалan засан зам талбай заал одоо юу гэдэг нь тиймэрхүү юм ямар ч шаардлагагүй хүмүүсээс одоо их хэмжээний одоо зардал гарах ямар шаардлагагүй тийм байхгүй. Тэгэхээр хамгийн гол нь өглөө эртлэн босоод алхвал илүү үр дүнтэй гэж үздэг. Тэгээд 100,000 алхахад 300 ккал шатна гэсэн бас нэг тиймэрхүү дундаж тооцоо гаргацсан байдаг. Гэтэл хүн чинь өдөрт насанд хүрсэн хүн өдөрт 2500 ккал авах хэвээр гэсэн дундаж бас тооцоо байдаг те. Тэгээд бид нэр яг тэр калороосоо бүр хит дахин давуулж одоо нөгөө дээр үеийг бодвол бид нэр одоо нөгөө хоол хүнсний байдал нь нөгөө нүүрс ус маш их өндөртэй авдаг болсон учраас те хоолнд бүх юмд нүүрс ус байдаг. Тэгээд одоо энэ тархалт энэ төрөөс хамаарат алхахаас өөр аргагүй болчоод байна. Тийм болохоор хамгийн наад захын асуудал бол юусе гутал зөв алхалтын одоо яг алхалтын гутал одоо ууланд алхах чинь те тухайн одоо цаг агаар газар орчноос хамаарат алхалтын гутлаа бол зөв сонгох хэрэгтэй. Эхлээд тэгээд энэгээрээ бол заавал нэг тийм одоо нэг уулчин шиг тийм аимшигтай хувцлах бол шаардлагагүй. Нэг тоногдөг хөрөнгө. Нэг их тоногдөг хөрөнгө шаардлагагүй. Эхний ээлжинд. Энэ нь бол яг анхлан алхагчд бол шууд нэг ингээл хол ч юм уу эсвэл амар экстрим өндөр уул энэ төр давхгүй учраас эхлээд тэгээд эхлэх хэрэгтэй. Аянда эндээ дурлаад хүл гарч чангараад алхахдаа дурлаад ирэхээрээ илүү экстрим арай жоохон хол зайнд алхах болохоор тийм. Тэгэхээрээ тэгээд ингээд таяг одоо юу гэдэг нь өдрийн хоол авч ухаас өсвөлн. Тэгээд хувцсан дээр жоохон багагаар анхаарат. Эн чин ингээд хүн эрүүл байна гэдэг чинь за нэг хүн эрүүл байлаа гэхдээ тэр тухайн гэр бүл ядчил одоо маш том хөрөнгө оролт байхгүй юу тийм. Өвдөө хөвдчих юм бол бүх зардал нь одоо тийшээ орно гэсэн үг. Тийм болохоор гэр бүлийнх нь гişүүн ч юм уу хин нэг нь алхах чинь гэвэл бололцоотой хин нэг нь завтай байх юм бол их нэрээ дагуулад ч юм хүүхдээ аваад явах хэрэгтэй. Тэд нар маань завгүй байх юм бол ядаж өөрөө эрүүл байхын тулд бас алхах хэрэгтэй. Тэгэл манай алтан сөхөөсийг зөв ярьж байна.
ер нь бол гутал хуцаа бэлтнэ гэдэг чинь бол аюулгүй байдал дээр анхаарах гэсэн санаа байхгүй. Тэгэхээр мэдээж бол эрүүл мэндийн чухал. Гэхдээ бол үйлдэл маань бол бас аюулгүй байж байгаа хэвээр байна л да. Тэгэхээр бид нэрт гутал хуцаа бэлдэх гэдэг бол чухал. А нөгөө талаасаа сая бас нэг жишээ дурдчихлаа. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага судалснаар бол хүн өдөрт бол 100,000 алхам ерөн зорилчих хэвээр байна л да. Тэгээ 30 минутыг яваалахта зориулж байгаа. Тэнгүүд хүмүүсийн аж амьдралаа болон амьдралын хэв маягаас хамааруулаад бид нар чинь тэр болгон ууланд ч юм уу байгальд гарах боломжгүй шүү дээ. Тэгэхээр бид нар тэгвэл яаж 100,000 алхмаа хийх юм бэ? Бодоод үзсэн бол айгүй энгийн л дээ. Бид нар автомашина тавиад алхаж болно. Автобусны буудал нэг ийшээ нь хоёр буудал хэрэгтэй явах хэрэгтэй болвол заавал автобусуудыг зогсож байгаа хооронд таалгач. А дээшээ нэг хоёр давхар, доошоо нэг хоёр давхар шатар буухын лифтээ болоод шатыг ашиглачих гээд. Тэгэхээр бол бид нар яг амьдралынхаа энэ хэм маягтаа явган алхалтынхаа хэмжээг нэмэгдүүлэх энэ боломжууд бас байгаа. Тэрийг бид нар бас залхуурлахгүйгээр эрэлхийлээд бүтээж чадах юм бол бид нар бодиттойгоор өөрсдийнхөө эрүүл мэндийг бас бүтээж болно гэсэн үг. Одоо яг ингээд хүмүүсийн биднүүсийн ер нь бол зөвхөн монголчуудын асуудал биш, дэлхийн нийтийн асуудал. Тренд бол ерөөсөө буудлын дээрээ сахан тухал суугаад урдтралгаа бариад PlayStation-ы тоглоод ч юм уу цаг уцаар оролдоод бүх асуудлыг шийдэж үнэхээр чадхаар байгаа байхгүй. Тэр байтугай бүгд оюухан хөгжөөд ер нь бол хүн киборг болоод ер нь сүлдэд тархинаас үүд бос бүх юм хиймэлж болох боломжууд байгаа юм байна. Гэхдээ хүн гэдэг шин чанарлуугаа бид нар ойртохын тулд одоо ирээдүйн том хүн бүдэнтэйгээ аяг адилхан хүн биш, нүдэн шил зүсэн хүн биш, эрүүл чирэг одоо ирчүүчтэй хүн болохын тулд бид нар явган алхаад энэ амьдралыг бий болох хэрэгтэй юм байна л да. Тэгээд тэгэхээр яг манай сувдагийн асууж байгаа асуултанд хариулахад бол тийм ээ. Заавал ингээд өөрийгөө сорин экстрим ингээд уулна гэхээс илүүтэйгээр та өнөөдөр ажилдаа яаж ирж байгаа, ажилласаа яаж харьж байгаа, та цайны газар руугаа явахдаа яаж байгаа, машин хүлээж байгаа мөн эсвэл яаж байгаа юм бэ гэдгийг л бодоод үзэх хангалттай гэсэн. Холбооны зүгээс яг ивентүүд яг 7 өнөрт ямар татамжтай зохион байгуулагддгийг. За тэгээд яг ивент нь зөвхөн уул руу гарах юм уу? Өөр яг ямар төрлийн ивент вэ? Одоо сая өнгөрсөн 7 хоногт нөгөө цусны донорын алхалт болсон. Тэгээд тэн дээр ингээд хүмүүс очоод одоо төв талбай дээрээ цуглаад тэгээд нөгөө зүүн дөрүн зам хүртэл цусны дөрөв ингээд бүгдээр ингээд хувцараа жигдрээд тэгээд бусад одоо худамжаар явж байгаа автобусаар явж байгаа хүмүүс ингээд бидний гараа гайхаад байхгүй энэ ямар учиртай хүмүүс вэ? Бид нар чи одоо ингээд цусаа хандивлээ те цус надаа ингээд бусдад амьдрал хайрлаа гэдэг одоо нөгөө юугаа барьцсан одоо лозо энтер одоо бариад ингээд бусдад одоо үлгэр жишээ болоод очоод ин цусны донор болж тийм ивент зохиосон. Тэгээд мэдээж энэ дөрвөн улсынхаа алхалтууд ивентүүд зөндөө ивентүүд бол болж байна л да. Гэхдээ яг оо яагаад заавал одоо хүмүүс ингэж одоо алхах чи яагаад заавал гудамжаар алхахгүй байгаа юм? Иши заавал ингээд ууланд алхах нь гэж хүмүүс дандаа уул гэж яриад байгаа юм гэдэг. Тэгээ нөгөө ууланд алхах чинь одоо Монгол улсын хувьд чинь бусад гадаадын улсууд маш цэвэр орчинтой одоо агарын бохирдол багтаа ба шүү дээ. Тэгээ нэг энэ одоо цэцэрлэг төрөл мөрөл ингээд алхалтууд байдаг. Гэтэл чинь манаа чинь нөгөө маш их бохир энэ тоосчлт донд алхаад байдаг. Тэрний оронд уул руу гараад алхахаар арай нөгөө уулан дээр гараад энэ Улаанбаатарын утаг харахаар амар харагддаг шүү дээ. Тэр утгаараа илүү одоо бид нэр ууланд гэж яриад байгаа юм. Хоттой маань ойрхон гоё сайхан уулнууд ингээд бэлэн байхад бид нар яагаад тэрийг ашиглахгүй гэж тийм. Охин баярагийн асуулттай холбоодуулаад ярихад ер нь бол яг хөө зүгээр walkable city гэдэг нэг ойлголт байдаг юм байна л да. Одоо алхахад ээлтэй хот гэх юм уу? Өөрөөр хэлбэл иргэндээ ээлтэй хот гэсэн үг байгаа байхгүй юу? Хөгжлийн бэрхшээлтэй хүн ч гэсэн одоо тэргэнцэртэй хүн ч гэсэн алхаж болно. Хүүхэд багчууд гэсэн алхаж болно. А гэхдээ аюулгүйгээр гэрээсээ гараад аюулгүйгээр гэртээ эргэж ирэх ёстой. А тэр нөхцөлийг нь хэр бүрдүүлсэн юм бэ гэнгүүт тоосчлтын асуудал ч гэдэг юм уу манай агийн ярьж байгаа энэ асуудлуудыг бид нар бас ботхосоор харахгүй болж байгаа байхгүй. Тийм учраас яг бид нар төрийн бас байгууллага гоё community үүссэн байна. Гоё ингээд алхалт болоод ингээд жинхэнэ vibe-ийг үүсгэж штэ. А гэхдээ нөгөө талдаа төрийн бас байгууллагын хувьд бид нар бас нөлөөллийн ажлууд дээр бас нэлээд анхаарч байгаа. Тийм ч учраас нэг үжил санааны алхалт одоо цус гэхэд энэ чинь бол зөвхөн цусны донор гэж тусгаар төрсэн хүмүүс биш хин ч гэсэн өгч болдог гэдгийг нийгэмд илэрхийлэнгээ бид нэг 2 км газар ингээ алхачих жоох байхгүй алхангаа ингээ хүмүүс тарах материал боршуур тараагаад өөрсдөө үлгэр дуурайл болоод цусаа өгдөг юм уу. А нөгөө талаасаа одоо бид нар чинь 5 сарын 27 28-нд Солонгос руу явах гэж байгаа.
А тэр нь болохоор Сөүл хотын одоо сондон дүүргийн захирагчийн урилгаар бид очихчаа. Ямар учиртай мэ гэнгүүт тэнд одоо найрсаг халуун дулаан сайхан хотыг бий болгоё. Энэ миний үзэл санааг дэмжиж байгаа хүмүүс хагас өдрийн одоо 10 цагаас стадион дээр цуглаарай гэдэг зар тавиад одоо бол 100,000 хүн бүртгэгдсэн байна гэж байгаа юм. Тэр нь болохоор заавал тэр нэг эрүүлэндийн төлөө ч юм уу биш. Заавал байгалаа тань мэдхийн тулд эсвэл чирэг бие махбодтой болохын тулд биш. Ерөөсө хүн хоорондынхаа гоё нэг нийгмийг бүтээ энэ үзэл санааг дэмжиж би энэ алхалтанд нэгдэж байна гэдэг энэ хэлбэр рүү хүртэл ингэж бас орж ирж байгаа байхгүй. Тэгэхээр бол явган алхалт бидний өдөр тутмын хийдэг энгийн үйлдэл өөрөө их том иж хэдий бас бүтээн гэсэн эрүүл мэндийн тал дээр ш тэр найз нөхөрлөлийн хүрээ тал дээр ш тэр энэ хотын соёлыг бий болгох тал дээр ш тэр хувийн өмнө оруулах боломжтой л гэсэн. Бүөр их том том ярахаас илүүтэйгээр би миний хувьд мэдэрсэн зүйл гэх юм бол сэтгэл санаа айгүй гоё сэргэг болдог те хүн алхахаар өглөөний жоохон алхахад л хүний сэтгэл тэр өдөр нэг гоё болоод эхэлдэг юм шиг бас санагддаг. Аа. Яг энэтэй холбоотойгоор яг нэг хүмүүс ингэдэг өглөө ингэдэг бид нэр алхах гад ивент болоод ингэ цогцолсон байгаа штэ. Яг тэр үед болохоор ингэдэг ямар нэгэн байдлаар тэр ингээд сэтгэл санааны явд бүр амар гоё дэгэлэг ямар ч тийм одоо бүх юм ардаа өрхөд ингээд бүгд инээ чанаасан инээсэн хөөрсөн тийм хүмүүс үүдэх маш гоё уур амьсгалтанд ордог байхгүй. Тэгээд ингээд хамтдаа ингээд цог гоё ингээд юм яриад алхахд гоё байдаг. Тэгээд олон хүмүүстэй уулзаад юм яриад явж хахт нэг хүний үг над бол амар их одоо тосч ирсэн одоо өөрө болохоор ингээд өглөө осоод ингээд алхаад нэг сэтгэл санаа гоё болдог гэдэг шиг. Хүн өөрийгөө таних гэвэл алхах, найзаараа таних гэвэл цог алхах Тэрнээс тэмцээн ингэж ярьж байна тийм ээ. Тэгэхээр бас улстай бас нэлээд олон тэмцээн зохиогддог болов уу гэж бодож байна. Бас олон улсын тэмцээнүүд байна тийм ээ. Зөв тийм. Ер нь бол юу яаж байгаа? Сая бид нэр жил болгон нэг гадаад улсад очиж явган алхалтын хөтөлбөрийг хөтөлбөрт одоо зохион байгуулах болон оролцох гэдэг төлөвлөгөөтэй. Жил болгон сар болгон шүү дээ. Сар болгон аль нэг аймаг дээр очиж арга хэмжээ зохион байгуулъя гэдэг. Тэгэхээр тухайлбал энэ оны хувьд гэхэд бол бид нэр сая Япон улс руу яваад ирсэн. Япон улсын Яцуширэ хотод 3 өдрийн явган алхалтын арга хэмжээнд оролцсон. Тэнд бол ингээд тасгаал буудаал гүйдэг ч юм уу биш. Яг тодорхой зайг тодорхой хугацаанд амжилттай тулч чадсанараа цагийн менежмент хийж зайны менежмент хийж чадсанараа баринд ороод үзүүлсэн амжилтаараа одоо манай багийнхан хүрэл медаль авсан. Гэхдээ алтан мөнгийг бол авах боломжгүй. Яагаад гэвэл бидний хувьд болохоор юу яадаг? Одоо хүрэл одоо медаль гэдэг бол 2 өдрийн буюу түүнээс дээш алхалтанд 20 буюу түүнээс дээш километрийг цуглуулсан үед олгогддог анхны оролцогчнорт зориулагддаг байна. А мөнгөн медаль авахын тулд дахиад хэд хэдэн улс дээр очиж алхалт зохион байгуулсан байх хэрэгтэй оролцсон байх хэрэгтэй гэдэг юм. Аа шаардлагатай өндөрсөд явдаг юм байна тий. Тэгээ яг манайхан бол сая 20-оо явсан. Бүгдээрээ эхний өдөр 20 км, дараагийн өдөр 40 км, сүүлийн өдөр 20 км энэ төр алхаад тэгээ бүгдээрээ багаараа ингээд амжилттай бас ингээд медаль болсноудаа хангаад явсан байгаа. А юуны хувьд бол Бид төр спортын улсын хорооноос спортын мастер, дид мастерын одоо цолыг олгодог. А манай холбоо бол дотооддоо 1 2 3 дугаар зэргийг бас ингэж олгоод явдаг. Тодорхой болцол хангаснаар бол ингэж явдаг. Нэг талаас урамшууллын юм бас механизм бол ажилладаг л гэсэн. Одоо таадах бас 5 дугаар сард Солонгос улсыг зарах гэж байгаа юм байна тий. За энэ хөгжингөө ус орнуудын алхагч нар бол мэдээж хэрэг алхах орчин нөхцлөөс ахуулаад за алхалтын техник, алхалтын одоо хүмүүс нь маш ихээр байгаа болоо гэж бодож байна. Тэдгээр хүмүүсээс бас туршлах судлах нь та бүхний бас зөвлөг байх болоо гэж бодож байна. Аа. Ер нь бол 2019 онд ихэд бид нар Солонгос улсад бол 6 удаа алхалтын ивентэд бол оролцож ирсэн. 20 он гараад ковидын улмаас бол хил хаагдад 2 жил бид нар олон улсын ивентэд бол оролцоогүй. Хамгийн сүүлд Жэжүгийн ивентэд орох чад яг Ёсоогийн хойгоос бид нар ингээд дутаг буцаж ирсэн байхгүй. Юуны сая бол Японы арга хэмжээнд оролцсон 4 сард тэр Дайланд болох бүгдээрээ хятад ард улс болон Солонгосын алхалт бүгд Чехийн алхалтуудад ингээд төлөвлөгдөж оролцсон. Торчлогын хувьд бол яг тэ торчлог бол яг хүн манайх торчлогтой хүмүүс нь өөрсдөө торчлогоо хуваалцж гээд торчлог багтаанууд нь торчлогоо судалж гээд айхтар ялгаа бол гарахгүй. Харин юун дээр ялгаа гарч ийнэ гэвэл алхалтыг хэрхэн яаж бодлогоор тухайн улс орон хөгжүүлсэн бэ гэдэг дээр маш том ялгаа гараад байгаа юм л да. Тухайлбал Солонгос улс бол ажлын 6 өдөртөө байж байгаа 5 өдөртөө болгож нэг өдрийг хасахтаа нэг өдрийг нь юунд зориулах хэвтэй бэ гэвэл гэр бүлтэй хүмүүс Солонгос хүмүүс цагаа гаруулдаг бай. А гэхдээ гэртээ суудаг биш илүү эрүүлэр гаргадаг бай гэд явган алхалтыг илүү их засгийн газрын бодлоор дэмжсэн юм байна. Тэгэнгүүт явган алхалтын замуудыг ингээд бодлоор хөгжүүлсэн. Хаанаас гараад хаагур яваад юу үзээ цэцэгт нугаар дараад эрвээхэн жимиг үзээд те ингээд зэрлэг амьтдыг дурандаад ирэх ийм алхалтын зам бай.
За далайн эргээр яваа далайн давалгаа сонсоод загасчдын тосгоноор дайраад инээд ирдэг хоёрдугаар маршрутыг хөгжүүлье гээд ингээд зам маршрутуудыг хөгжүүлээд тэрийгэ мэдээллийн санд оруулаад ингээд аюулгүй байдлыг нь хангасан тогтчтой ажил хийгээд мөн одоо аюулгүй байдал болон тавтуртай байдал тодорхой байдлыг үүсгэх зорилготойгоор тэмдэг тэмдэглэгээнүүд ингээд байршуулсан. Автомашины замын тэмдэглэгээ байхгүй бол бид Улаанбаатар хотын замын хөдөлгөөн яах вүлээ те. Яг энүүдтэй адилхан тэмдэг тэмдэглэгээ чухал юм байл та. Ингээд тэмдэглэгээнүүдээ хийгээд сүүлийн 30 жил ингээд хөгжсөн юм байна. А одоо бол манайх бол алхалтын туршлага болон бие авч байгаа байдал хувцлын талаар бол дутахгүй юм байна. Харин алхалтын зам одоо шинэ алхах гэж байгаа хүмүүс за хаашаа алхдаг гинэ яаж алхдаг гинэ автобусаар очих уу машинаар очих уу автобусны зогсоол машины зогсоол байна уу алхаад тэр зам чинь аюултай юу бид нар анх удаа алхах гэж байгаа юм чадах уу гэж түмэн асуултууд байна шүү дээ тий Тэгэхээр энэ асуултыг л асуудлыг л шийдэхээс эхлэх хэрэгтэй байли Тэгээд тийм учраас манай энэ сонгоны хайрхан гэдэг байгаа нийслэлийн аялал жуулчлалын газартаа бид нар хамтраад аялал жуулчлалын газар бас бодлогоор аюул сайн зөв анхаарат бид нар ингээд чехи стандартыг бол судлаад бол нэвтрүүлж ингэж зам тавьсан. Одоо энэ маань бол Чехи явгаалхалтын холбоо 135 жилийн өмнө патентийг нь аваад ингэж дэлхийд даяар одоо түгээмэл стандарт болгоод ингэж нэвтрүүлсэн байгаа хөөхгүй. Тэгэхээр аялал жуулчлалын талаас Монголд ингэж хүмүүс одоо гоё онгон зэрлэг байгальд аялна гэж байдаг. Гэхдээ тэрний морил унах тухай бодоод байгаа хөөхгүй. Эсвэл кампд байрлах тухай ч юм уу, эсвэл говийн машинд очиж үзэх тухай. Тэгвэл явган алхалтын аялал жуулчлал бол дэлхийд дээр тренд болсон. А тэхийн тулд суур нөхцөл буюу стандартын замыг хөгжүүлээ, стандартын тэмдэглэгийг нь байршуулах ёстой гэдэг энэ судалгааны ажлыг бид нэр хийгээд ингээд бодлогын байгууллагуудад өгөөд байгаа. За маш их баярлалаа. Нэвтрүүлгийн маань цаг өндөрлөх төгссөн байна. Тэгэд хамгийн сүүлийн асуултыг хэлье. Яг одоо телевиз үзэж байгаа хүмүүс та бүхэндээ яаж хэрхэн нэгдэх вэ? А бид нартай нэгдэхэд бол мэдээж маш чөлөөтэй павлог нээлттэй. А тэгээд Монголын явган алхалтын холбооны групп бага Монголын явгаалхалтын холбоо гэсэн пэйж хуудас байгаа. Аа мөн Монголын walking цэгэмэн гэдэг вэбсайт байгаа. Эднэрээр ингээд одоо хүн бүхэн ухаалаг утастаа гар утсаараа шууд нэгдэж ороод тэгээд тий 7 хоног болгон ивэнтүүд зарлагд ивэнтүүд шууд хүрээд ирж болно. Заавал нэг бүртгүүлэх мөртгүүлэх. Заавал бүртгүүлэх ямар ч шаардлагагүй. Яг нь мэдээж нөгөө жоохон холын зайн одоо 2-3 хоногоор явах тиймэрхүү алхалтууд байгаа ивэнтүүд. Аа тэн дээр бол яг урдчлан бүртгүүлэх шаардлагатай. За маш их баярлалаа. А мөн бас нэг урилгыг өгмөрэн одоо 5 сар ч юм уу те олон улсын аяллуудыг одоо алхалтуудыг хийснийхаа дараа манай студид хүрэлцэн ирж бас үзэгч болонд маань дахин одоо шинэ experience туршлагаас хаваалцаач э гэж хүсмээр байна. За маш их баярлалаа. Бас сайхан нэвтрүүлэгтээ энэ шинэ өглөө гүгтэж бас хавтдаа ингээд сайхан ярилцлага өрнүүлэх боломж олгосон та бүхэнд бас баярлалаа. Ажлаа амжилт хүсье. Маш их баярлалаа. За өглөө хөтөлбөртэй хамтаага үзэгч та бүхэндээ баярлалаа. Бид бүхэн өглөөний одоо энэ зочдороо за явган алхалтын холбооны гишүүдийг урьж оролцууллаа. Та бүхэн маань өдөр тутамдаа за ядарч лифтэн цохгүйгээр 1-2 давхрыг алхаж өнгөрүүлээрэ. Өнөөдрөөс өөрчлөлт хийгээрэй гэж хэлмээр байна. Алхалт нь хүний биед ямар сайн үр дүнтэй нөлөөтэй вэ гэдгийг бас багахан ч олон үзэгчд маань бас ойлгосон болов уу бодож байна. Ингээ өглөө хөтөлбөртэй хамтаасан үзэгчдээ маш их баярлалаа. Маргааш өглөө хэрэг үйлчлээ. Тэр баяр та. Баяр та үзэгчдээ.